Монгол улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 16-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг хуульцсан байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачилсан санаачилгч болон баримт бичгүүдэд тусгасан зорилтыг хэрэгжүүлэх авилгын төсөөллийн индексд ахиц гаргах Түүнчлэн улсын хурлаас 2016 онд баталсан авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжих хугацаа энэ нь дуусч байгаатай холбогдуулан авилгатай тэмцэх ажлыг үргэлжлүүлэн эрчимжүүлж дараагийн хөтөлбөрийг батлах хэрэгцээ шаардлагыг үзэл баримтлалд тодорхойлж түүнд нийцсэн 2023 оноос 2030 он хүртэл хэрэгжүүлэхээр авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Улсын хурлын тогтоолын төслийг ди парламентцэг имэн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүндээ Цогт Баатар тогтоолын төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд дунд шатны албан тушаалтанд холбогдох авилга албан тушаалын хэрэгтэй хэрхэн үр дүндээ тэмцэх тогтоолын төсөл батлагсаар авилгын төсөлийн индексийн дүнг ямар шалгуур үзүүлэлтээр хідэн хуваар бууруулах арга хэмжээ авах хэсэг талаар улсын хурлын гишүүн ажиж засгийн газраас 2023 онд зарласан авилгатай тэмцэх 5 иш ажиллагаа арга хэмжээний үр дүнгийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жэс Хуатар улс төрийн намын тухай хуулийн төслийг уг хэлбэртэ ойлдуулж авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрт гишүүд онцгой ач холбогдогч ажиллах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Бэнкоер хөтөлбөрт авилгын хэргийг давж заалдах шатны шүүх анх шатны журмаар шийдвэрлэх хэрэгцэн орчин бүрдүүлнэ гэж заасан Монгол улсын шүүхийн тухай хуулийн үзэл баримтаа нийцэхгүй байгааг хилцүүлгийн явцад анхаарах. Мөн гишүүд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай тогтоолын төсөлтэй холбогдуулан тодорхой саналаа байнгын хороонд бичгэрүүлэх боломжтой талаар үг хэлсэн болно. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүнд санал нэгтгээр үзэл баримтын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг талаарх хуульцсан байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэх өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.